одоо ялангуяа барилгын салбар тий. Тэгэхээр энэ хоёр салбар бол тийм өндөр эрсэлт ажлын байртай тийм салбарт ордог учраас бос бол одоо төлхөө гарнаа. Тэгвэл энийг одоо бууруулах арга замыг л бид нар хайгаад байна. Сая одоо алимат аргын ихтгэл дээр бол ер нь сүүлийн нэг 7 8 жил бол ингээд нэг өсөөг мөртлөө тогтмортой байгаа юм байна. Тэрэн дотор хүний амьд орсон ос бол бас нэлээд одоо буурахгүй байгаад байгаа юм байна. Тэгэхээр энийг бууруулахын төлөө л одоо бид нар энэ арга замаа олохын тулд тодорхойлохын тулд бүгдээр хамтарч хэлэлцэж зөв голдролд нуруулахын тулд энэ бага хурлыг зохион байгуулдаг шүү дээ. Ерөөсө жилийн жил зохион байгуулдаг асуудал нь энэ чинь нэг одоо жил юм уу ганц хурл хийгээ ч юм уу нэг хууль батлаа ч юм уу нэг стандарт батлаад хэрэгжихгүй учраас энэ хүмүүсийн хандлага өөрчлөх асуудал учраас энэ хурд хугацаа нэг асуудал юм байна.